Архитектурын хамгийн зөв шийдэл бүхий баян зүрх хороолол, амьдралын тав тух аюулгүй орчин дээд зэргээр хангасан үнэ цэнээ үл алдах баян зүрх хороолол нь гэр бүлийн бүх гишүүдийн хэрэгцээг хороолол дотроо нэг дор төвлөрүүлж чаджээ. Тав тухтай орчинг бүрдүүлсэн өрөөний зохион байгуулалтын оновчтой шийдэл. Оршин суугчдын аюулгүй тайван байдлын үүднээс хорооллын орчин бүрэн камержуулсан. Хүүхдийн тоглоомын талбайг авто зам зогсоолоос ногоон байгууламжаар тусгаарлаж өгсөн. Сургууль болон хүүхдийн цэцэрлэг. Нэг дор цогцлон бүтээв. Европ стандартын сантехник цахилгааны хэрэгсэл, орчин үеийн домофон систем, 8 баллын газар хөдлөлтөнд тэсвэртэй бүрэн цутгамал хийцлэлтэй шинэ үеийн хороолол юм. Үргэлж мөнх орших үнэ цэнийг танд. Баян зүрх хороолол.